Намын намын мөнхийн анир хөндөөд од мичид аниулзан зуун зуунд нисэлдэн оюун их далайн эрдэнэсийн нууцыг тайлах гэж одож ирсээр хүмүүс хорвоогийн амьдрал солигдоно. Цагаан гэгээ үүрсэн дөрвөн өнгө улбаалж цагийн зүү эргэсээр өдөр хоног дэвхцэн цамцаа дэрвүүлж өссөн хүүхэд нас минь хордолж цалбарлыг зориод аяар аяар гэлдэрнэ. Эцгийн гэрийн буурнаас өвс ногоо ургаж эрдүү голын усан бяцхан горог шиг татарна. Ээжийн ягаан дээлний шинэхэн дүр бүүдийж эгэл саарал өнгөөр сэтгэл дотор онгоно. Хараа талбих нуурын цэнхэр мандалд хөвсөн халуун орны шувууд эрен буцан гунгонон хайран дунд минь жаргасан миний жаахан ханчгил хан хормостын салхинд атраа нэгээр нэмнэ. Дэврүүн цагаан сэтгэлийн хөөрөл дунд шумбсан дэндүү хөнөн насны цайлган ах алсарна, дэрэн дээрээ чавчраагүй шөнөжин хайран думбсан дэлхий тосгүй мэт дурлалын домогч учирна. Өлгийн их нутгийн минь соронзон хөрсөнд бичигдсэн өвөгдийн морины төөргөн зуун зуунд бүдгэрнэ. Өнгөрч үдирсэн хорвоогийн цадиг намтрыг сөөгчилж өнөө цагийн хүмүүс оньсох таах гэж хөөрнөлдөнө. Хонины бэлчээр тоглосон саахалтын охин хадамлаж хот айлын найр айраг сөнгөөр цалгина, ховоо цалгитал инээсэн эгч мэдийн дуу холдож хорвоогийн амьдралын дагуу бууралсаар суучхна. Толин нуурыг хаяалж дэрлэн саахал цуссан торомгор охин холдож алсын тэртээ нүүнэ. Тогорууны жаахан дэгдээ эхээ даган нисэлдэж томчуулын ярьсан домог сэтгэл сэмлэн уйтгардана. Овоонд нэмсэн чулуу нэг нэгээрэн олширч онго тахилгын сүр улам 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 нэмэн ойр дотны минь хүмүүс ганцхан хаалга руу цовж орчлон их ертөнцөд эргэж ирэхгүй одоцгооно. Буйдхан хөх хорвоогийн хоног өдрүү цагалж бушуу түргэн эргэсээр хүмүүс аяндаа л хөтөлнө. Буурал аавын ярьсан үлгэрийн орныг үзэхэл гэж бурхад төлгөсөн тэнгэр лүү хааяа зарим нь нисчихнэ. Айраг сөнгийн дугараа намар намартаа цалгиж адуу нөрсөн зэлийг эхний цасан эвхэн алсын уулыг зүглэх морин харгуй бүдгэрч аяс замын салхинд аяар аяар эдгэнэ. Зөгийг цадсан зуны цэцэг ногоо гандаж зөрөг замын тоосонд амьтан бүхэн дарагдан зөөлөн зөөлөн үлээх хорвоогийн салхинд дэлж зөөхий шаргал нутаг минь ямх ямхаар өвгөрнөө. Сүдсэн гижигсэг амьдралын даахыг хүмүүс гаргах гэж сүүн нулимс ээдүүлж эрен буцан одоцгоон сүүмгэр хохирчлонгийн өдөр хоногийн сажлаанд сүүтэн сүүтий жижгэрсээр юм бүхэн элнэ. Он жил иргэнэм орчлон дэлхий өвгөрнө. Нарийн дугуйг түрэн түрэн өргөдөг насныхаа жаргалыг эзэн эдэн суугаа нуг нэгтэй түмнэн түшин түшин жаргах нутгийн бурддаг шүтэн шүтэн биширнэм. Санчгийн орчлонгийн жамаар бууралцсан сайхан өгөө даамын үеийнхэн амьдрал ухааны уурхай ав үеийнхэн амьд дан хардахын ухааныг заасан ачтан ороод ирэхэд хоймор дүүрдэг орчлонгийн нөмөр нөөдөг аавын үеийнхэн үр хүүхдэн замдагч хайран нуудаг үгүйс бүтээлд гэж амиа тавьдаг ээжий байхад ганцаардтан уйлдаг эцгийн минь үеийнхэн нутгийн нуруу үнэн худлыг ялган заглахтан аян хэдэггүй өгöd зээцийн сургаал сонсож хүлээцдэг заяаны гацайдан өөрийгөө тушаачхаад замбуудлын хөндийг үүрхээс ихгүй аавын үеийнхэн гэдэг буурал өвгөд амгалан ертөнцөд хариу нэгтгүй ачтангууд далан насандаа нэг жаргасан юм гиндэ дархан хилээ манахтан залуухан явсан гиндэ аавын үеийнхэнтэйгээ олон жилийн дараа уулзахдаа үг хэлж чадахгүй уйлсан юм гиндэ аавын минь үеийнхэн. Сав цагаан тарин хөлөглөж цас зулсын дээгүүр нисэж цагаан бүгээн гэрүүдийн тооноор цагаан гардын дууг гэрэл татуулан сонсгоё. Нууцын нууц тарин уриад, нууцын нууц шилийг тань дэврээж, нууцын хураанган увдис залбирan номын буулганд чамайгаан оруулъя. Хөв хөх тарин хөлөгдөж, хурмастын оройгоос бороо олон намирч, хээр талын өвс ногоонд хувилан дэлгэрээд, хар багын банцивны үнрээрэн хүслийг тань ариусгая. Догшин хүчит таринаар хураайлан дорнын бурхдыг мишээнгүй зохиогоод дотоод чандын илч халуунаараа дотнохон чамайгаан зул болгон бадамлуулъя. Ариус тарины чадлыг эрхшээж ариусан гэгээрхийн мөнхийн күрдийг эхлүүлээд арслан тэмсгэцдийг амгалан дурвуулан. Аянгат тагин цагийн хатууг алтан мөнгөн солон голгоё. Ловон багшийнхаа тарныг өрн лонхой дэлгэрэх алтан агшныг үзэж лунтан эрхсийн тоогоор дүнчүүр дүнчүүр буян хурааж лус савдгийг амарлуулан хамаг амьтны тусыг бүтээе. Үл ялгадагч тарнийн хуйг өмсөж үржин хандын орныг зориод үймээн цагийн та нарыгаа үүлийн үрийн суран ташуураар ороолгоё. Шав шар тарнийн түлхүүрээр шамблын орны үүдийг нээгээд шавраа алиахан та нартайгаан шаагийн шуугин жаргая зай. Энэхүү сансрын хүслийг хангах гэвэл инээдэмт балай зүйлсийн сараачхаас аргагүй гайхамшиг төгөлдөр шүлгийг үлдээх гэвээс гарцаагүй хоосон чанарыг тунгаахаас аргагүй моль хүмүүсийн сэтгэлийг цадах гэвэл мугу айлайд үйлийн хүлцхээс ялтай төгс туурвилын үндсийг бүтээх гэвээс төдөлгүй дөрвөн үнэнийг танихаас яалтай. Эрээн мяран хувцас малгай тэргүүтнээр өвчмөглээд их дуугаар бахиран явж олноо оройлон авирагчийн орших гэмийг уруулан гаргуул огтны явдлаас өчүүхэн наан ч үгүй. Дотор дүр нь гаднаасаа үл танигдагч тэд доод тивийн амьтдаас ялгаа нь үгүй. Эрдэм түгээл туулсан бурхдын ариун номныг илтэд биенээ хураан чуулсан их хутагтны авшиг ерөөлийг эндүрэлгүй өөртөө баясган цогцлоом уу. Ганц шат сургаалын утга чанарыг ойлгон бясалгаж дорд мунхаг сэтгэлийнхээ цангааг хурын адил тайлахад догшин гэгээн таны үүрдийн хүсэл хувилгаан дүрийг дотоод бэлгийн толиуна илхэн үзмөө. Нойрмог төрөл хорын язгуурыг таслагч ноён хутагт таны хаан бүтээлийн чуулган оюуны лонхайг дэлгэмөө. Гэмт үйл тэрсүүд бэрийг номхотгогч гэтэлгэгч хутагт таны хаан гэрэлт мэлмий шидийн хотгыг оршоомоо. Авралт бурхны үүдийг нээгч хутагтын нэвт зорчих зам нь эрхэтгүй сондгой амгалан цагийн орныг заагч хутагтын нийцэн төрсөн хувь нь эрхэтгүй онцгой. Талыг би тал гэж боддоггүй. Үхлээс үрээ нууж үлдээсэн эхийн сэтгэл гэж боддог. Талыг би уулсыг би уулс гэж боддоггүй. Элэгэн саднаа нөмөрлөж оршисон эр ухаан гэж боддог. Уулсыг би сарыг би сар гэж боддоггүй. Учралт амаргаасаа хагацсан уйтгарт бүсгүй гэж боддог. Сарыг би хайрыг би хайр гэж боддоггүй. Үүрдийн амгалан эвдэгч үүлийн үр гэж боддог. Хайрыг би талыг би тал гэж боддоггүй. Үхлээс үрээ нууж үлдээсэн эхийн сэтгэл гэж боддог. Талыг би. Дэлхийг эрхшээгээр мөрдсөн гэгээн хутагтдаа мөргөе. Дээдийн номон төгсөрсөн цаглашгүй гэгээнд нь мөргөе. Овоон толгойгоос аршаан ундарсан үзэгдэл таных оргүй хоосноос үнэн үндэслэсэн номлол таных дүн өвлөөр цэцгэс дэлбэлсэн орон хийд таных дүрс үгийн чандаас үзэгдэл илгээсэн увдис таных аа. Хул шаргал аялгуутай говийн өдрийг үдэж хувилгаан гэгээнд наманчлан зүүдээ манаж үзлээ. Цэнхэр цэнхэр салхи тарнийн хилээр шивнэлдээд цэцгэс хоорондоо эрмэлзэн дагинсын гэгээнд баяслаа. Ханд хаждын орноор зүсэр бороо нямраад хутагт ноён аравжаа хундаг дүүргээ сөгнөлөө. Том улаан нарыг алган дээрээ мандууллаа. Тоонд багтаамгүй гиймлийг тогтоож бэхлээд гайхшрууллаа. Зүүдэл болоод үнэн чинь нэг л юм гэлээ. Зүүдэл болоод үнэн чинь нэг л юм гэлээ. Зүүдэл таарсан торго шиг зөөргүй л тансаг юм аа. Пуучин шинийн орчлоос хувилгаан гэрэл бадамлуулж хул хонгор орчлонгийн зулай юуг нь илбэж хундаг хундаг нанчдад аршаан дөвөлсөн хутагт. Хуурмаг үгийн чандаас номлол хийлгээл буцлаа. Эрдэм номын шимээс нэрсэн охинд халамцаж, эргэх цагийн орноос эрдэнэ шигшин ийлгээд хүрхэд бэрх өндрөөс манан задлан тарниндаж хувьтай бүхэн хүртэнэ гэж ерөөл оршин шившлээ. Дэлхийг эрхшээгээд мордсон гэгээн хутагтдаа мөргөе. Дээдийн номон төгсөрсөн цаглашгүй гэгээнд мөргөе. Хурмас тэнгэрийн даллагатай хайрхан өндөр хөхөмдөг асар, хүсэл мөрөөдлийн дуудлагатай хам баян зүрх хайрхан, уран зэрэглээ мэрэлцсэн уудам говийн сүрлэг уул, ууландаа шүншигтэй бурхадын уншлаганд мөнхөрсөн буянт уул, хан уулын тахилгаар хур бороо хайрлан, хайрхан уулын хишгээр хатан дэлхий дэлгэнэн, үлэмжийн чанар эгшиглэх үзэмж төгс говийн хаяанд хан их уулын сүрэнд хайрын мянган бодол хөөрнө. Уулас ийм учиртай юм, уянгын их халилтай юм, урам сэргээх увдистай юм, ухаарал хайрлах бэлэгдэлтэй юм. Есөн хүсэл тэгшлэх ёмбөө мөнгөн цацлагатай юм, ертөнц дэлхийтэй харьцах ерөөл совингийн таталцалтай юм аа. Цогт багахан түүний минь дэвэр уран хөмсөг, цоочин орчин үүлний мандалд саран зав мэт хөвөн, цочмог санах үүрдийн энэ зовлон минь цоолбор хөх тэнгэрийн явдал зүүдийг өрнө. Бардан сэргэлэн борын амгай зуузаан ширээнд баруун уулын навчис чичирч сийдэг болов уу, бардан барим тавин морчлонгийн эгэл хоосон мэдлээж барьж болдоггүй сэтгэлээ одоо би яанам. Хамар хөөрийн говь халуун салхиар илбэн, хангай зүгийн шувууд өөрийн нуурандаа цэнгэн орхин жалдрах тавилангаан сэрхэсэрч орхий гэтэл олон шавь нарын нүд нулимстайхан санагдана. Дураар өөрийн болдоггүй ноён хотготын сэнтий дууны алтан солонго цогт багахан тэр минь. Алс холын замаас гэртээ ирэх сайхан, аав минь хойморт налайгаад сууж байх нь сайхан, ээжийн минь цайны үнэр гэр дүүрээд сайхан, их яарсан сэтгэл энд ирээд амгалаа. Алс холын замаас гэртээ ирэх сайхан, алаг үрс минь шулганаад хүлээж байх нь хөөрхөн, ханийн минь харцанд хайр гэрэлтэй сайхан, хан хорвоогийн амар амгалан гинэ. Алс холын газраас нутгаа зорих сайхан, алтан говь минь нуур шиг зэрэглээтэй сайхан, ахан дүүс зон олон уулзан учрах сайхан, аль хаана ч байхгүй амар амгалан гинэ. Арлын Япон, Англи, Америк аяллаар явах зугаатай гоёхон ч гэгээн орчинд хамгийн сайхан гэртээ ирэх л хамгийн сайхан. Идэр зууны цээжин дээр дарцаг хатгаад ирээдүйн төлөө өргөсөн дарс миний жаргал туулсан мянгануудын алдаа бүрт нь мандуулсан тугны сэмэрхийг зүүж би өөрийн дарцгаан хатгасан он цагийн хаалгыг тэмдэгт чулуугаар хааж одоогоос ирээдүй хүртлээ би өлгий зэхэж хүлээн алдаа оноотойгон ирэх нялх он цагийг угтаж амьдралаас зугталгүй галаа сэхэн үлдэнэ. Зуун зуун жил, мянга мянган жил өөрийн араншинтай зузаан дуртгалын нэргүй хуудсууд хөвөрнө. Зун намар өвөл хавар чөлөөгүй солигдовч зуугныхаа галыг бараадан эртний хүн шиг хөтлөнө. Сар нар од гариг яг л энэ янзаараа ч санахад нялх цаг хугацаа маргааш дэргэд өвгөрнө. Эцэс төгсгөлгүй цаг хугацааны давалгаат эрэг даган эртний хүмүүсийн сайхан сэтгэлийг л хайн хайсаар алхалнаа.